За сайн байцгаана уу? За та хэдтэй энэ өдрийн мэнд төргий сайхан өдөр энэ даа энд маш их дулаахан байна. Тэгээд та хэдтэйгээ юу ярих гэж байна гэхээр чинь нилээд олон орноор ингээд явхад надад тохиолдчихсэн нэг том айгуу том бэрхшээл байлаа. За яг юу юм бэ гэсэн чинь ерөөсөө дараагийн хэлний бэрхшээл. Гадаад хэл сурахгүйгээр бид нар ерөөсөө одоо бизнес хийх дандаагүй энэ бизнес хийж байгаа хүмүүс, гадаадад амьдарч байгаа хүмүүс одоо тухайн орныхаа хэлийг мэдэхгүй бол маш том бэрхшээл болгож байна. Бид нар санаа бодлоо яг санснаар хэлж чадахгүй болох теэр л одоо нэг хараат байдалтай тулгарч байна. Тийм болох теэр бид нар одоо би юу гэж нүр номынхаа найзуудыг уриалах гэдэг юм гэхэлээ. Магадгүй та англи хэлийг сайн үзэж байгаа бол үнэхээр сайн байна, мундаг байна. Үзэж чадахгүй байгаа ямарваа нэг юм маргааш болъё. За яг дараа одоо өнөөдөр хэрэглэхгүй байгаа юм гэсэн ямарваа нэг шалтгаанаар хойш тавиад байгаа залуучуудаа үеийнхээ одоо би юу гэж хэлэх гэдэг юм гэхэлээ. Яг одоо өнөөдрөөс эхэж 3-аас 5 өдөр рүү олон цэлж хийдэлээ. Тэгээд тэгжээч англи хэлнийхээ эрчимжүүлсэн одоо ийм сургалтанд хамрагд одоо хамрагдъя. Одоо ийм маш боломж бол маш их ба штэ фейсбүүкээр ч гэсэн одоо англи хэл маш их зааж ийн хүмүүс юугаар YouTube бичлэг дээр сайн дураараа англи хэл сурах хүмүүс бас бичлэг зөндөө байна. Google-ийн кино үзэх бас боломж байна. Тиймээ тухайн орны Google-ийн кино одоо мэдээ эдрийг үзэхэд бол бас хэл сурахад маш их түгэн байдаг л да, тийм ээ. Тэгэхээр начиг одоо нэг юм бэрхшээл тулгараад одоо нэг олигтойхон хоолоож захиалж чадахгүй, санаа бодлоож шилжиж чадахгүй, гадаад хүнтэй харьцаж чадахгүй одоо ийм бити байгаасаа гэсэн үгсэн дээрс би та хэдийг англи хэлийг сайн сураарэ. Би одоо саяхан шүү дээ одоо ажил хийж байгаа би За миний англи хэл бол хаан ширхтээ байх юм. Би Монголд ажил хийж байгаа юм чинь гэж ийм хандлагатай байсан. Юм л одоо хойш нь тавьж байгаа юмасаа болж өнөөдөр би хэрэв залуу байхдаа англи хэл сайн сурч ирсэн бол магадгүй миний ажил өнөөдөр маш их хэрэг байх байсан байх даа гэж ингэж боддог. Гэхдээ сурахад хэзээ ч оройдохгүй. Одоо та хэдийгээ бас надтай хамт ингээ өдөр болон 3-аас 5 үг цэжилж, өгүүлбэр цэжилж ингээд англи хэлээ сайжруулъя гэж уриалж байна. За тэгээ та бүхэндээ сайн сайхан хүсье. Тэг хилтэй бол хөлтэй гэж сайн манай сайхан Монгол ардын зүрх зүгээр шүү дээ, тийм ээ. Тийм болохоор хэлээ англи хэлээ сайжруулцгаая. За баяртай.